За саяхан сагсан бөмбөгийн шгшээ багийн тамирчин дөлгөөнг их залуу Б-вирусийн халдвар авсны мэдгүй яваад Америкийн нэгдсэн улсад очиод комд орсон тухай мэдээлэл олон нийтийн сүлжээгээр царж за хүмүүр Б-вирусийн асуудалд анхаарлаа хандуулж эхэлсэн. За ингэхдээ тэд хэрхэн сэргийлэх вэ гэсэн асуулттай бүх тулгарсан зөвөнтэй холбоотойгоор за дээрэс нь иргэдийн эрүүл мэндийн боловсрол мөн сайжирсантай холбоотойгоор Б-вирусийн эсрэг вакцин хийх гэсэн иргэдийн тоо нэмэгдчихэ. А инжилгээс бол одоо Улаанбаатар хотын 9 дүүрэгт бол Б-вирусийн вакцины хийж эхэлж байна. Тийм Б-вирусийн вакцины одоо манай улсад бол 92 оноос вакцины бол улсаас хийгдэх товлолд орцсон байгаа. 92 оноос өмнө төрсэн хүмүүс бол энэ вакцины бол ямар нэгэн хамгаалтгүй юм байгаа юм. Тэгэад энэ вакцины хийхин ач холбогдолд гол нь одоо Б-вируст халдвараас сэргийлэх цаашд бол илэгний хатгуурл Б-вирусийн гаралтай илэгний өмнө буюу илэгний хавдраас сэргийлэх юм онцгой чухал ач холбогдолтой вакцины. Одоогор манай чиглэлтийн үргийн хэмжээнд бол 150 гаруй иргэн болвол Б-вирусийн өрсөн сэргийлэх вакцинаа бол хэлгэсэн байгаа. Одоо ингээд дүүргийн хэмжээнд ирсэн учраас хүмүүс бол чирэгдэл учруулж тэр хүсвүүт рүү бол явахгүй яг дүүргийнхээ халдвартын эн чинь хяналтанд ороод нөгөө илэг бүтэн програмд ороод өргөтөрөө бол анх шатныхаа өргөтөр Б-вирусийн шинжилгээг өгөөд вирус одоо ирг биш сөрөг гарсан тохиолдолд шууд бичгээ бариад одоо вакциныхаа кабинетд очиж Б-вирусийн вакцины авал хийлэх нь. Залуусын дунд түгээмэл илрэх болсон Б-вирус нь цус цусан бүтээгдэхүүн, арьс алсын гэмтэл, бэлгийн замаар дамжин халдварлахаас гадна гоо сайхны газруудаар дамжин халдварлах нь их байгааг эмчнэр хэлж байна. За тиймээс Д-вирустэй хавсран халдварлах, эрсдэл их Б-вирусээ сэргийлэхин тулд гоо сайхны газар том баг ямар ч хамаагүй мессежлбар хэлэхдээ нэг удаагийн хэрэглэлүүд хэрэглэж байгаа эсгийг сайтар нэгтлэхийг эмчнэр зөвлөж байна. Халдах зам бол ерөнхийдөө Б-вирус бол гэмтсэн арьс алс. За тэгээд одоо цус цусан бүтээгдэхүүн одоо янз бүрийн одоо мэс ажилбар тэгээд одоо гоо сайхны ялангуяа мэс ажилбар одоо эсвэл одоо дур мэдэн одоо шивээс янз бүрийн одоо зөвлөлтийн тэндээ одоо арьсаа цоолж хийлгэх баталгаагүй орчинд хийлгэх тийм тохиолдлыг халдна. Хүмүүс бол ер нь бэлгийн замаар бол халддаг юм вирус. Тэр хүмүүс нөгөө би бол ерөөсөөр шарлаагүй өвдөөгүй, имлэгт хэвтээгүй, халдвартад хэвтээгүй, тэгээ би вируслыг гарчлаа гэж ирдэг байхгүй юу? Энэ мэн л одоо ерөөсөө зүүр шприцэр халдаад байхаас илүү нөгөө одоо өөртөө хамгаалахыг хамгаалж чадахгүйгээс болж байгаа. Тийм учраас одоо би бас байнгын одоо сургалт семинар дээр ярьдаг л да энэ тэр юун дээр бол маш сайн анхаарах хэрэгтэй. Одоо гоо сайхны салаануудаар өөрчлөлтөхтэй ер нь гэр орондоо болохоор зэрэг тийм ээ шүдний соозоо банк тогтмол өөрийн болгож хэрэглэх ёстой. Сахлын прэтикийг бол өөрийн болгож хэрэглэх ёстой. Ерөөсөө тэр жижигхэн одоо арьсны бүрэн бүтэн байдал алдагдаад зүсэгдсэн тохиолдолд тэр шархаар Б-вирустэй хүн байх юм бол нөгөө ухраачийн хүн хэрэглэхэд тэр хүн бол шууд халдварыг авна. Өнөөдрийн байдлаар Монголд илэгний Б-вирусийн дан халдвартай 100 орчим мянган хүн байгаа. Зөвөрөөр хэлбэл давхар халдвартай хүмүүсийн тоог нэмбэл үүнээс их тоо гарна гэсэн үг. За тиймээс илэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд Б-вирусийг тоолох, илрүүлэх шинжилгээ хүн төлбөргүй болсноос гадна Б-вирусийн эмийг мөн хөнгөлтөнд оруулах зэргээр арга хэмжээ авч ажиллаж байгаа юм байна.